ер нь миний хөл мөл нь их өвдөд байдгүй байхгүй. Тэгсэн чи нэг өдөр л гинтгэн л өвдсөн. Тэгэл нэг сар хэртээ өвдөж явсан. Өрөөсөө хөлөө чирээд ерөөсөө. Тэгэл нэг л бишээ. Тэгэхээр л тэгэл нөгөө уур гэж нэг ууй гэж удаа пейсмейкерээс харч ил байсан л та. Тэгээд өцөдрийг ч юм бол 5 дахь нь байгаа юм. Шүн одоо ингээл унтж ясандаа янгнаатагаа ч юм шиг нэг сонио өвдөдөө шилт бэлбэрөөгөө өвдөдөө төгсөн. Тэр бол одоо гайгүй л болсон. Ер нь тэгэл уургаа яасан шүү дээ. Би чинь 1 2-т бол нэг их онц мэддэхгүй байсан. Тэгэл 3 4-өөс эхлээл нэг өвдөлт нэг хоорондох зай маань гайгүй болоод тэгэл шөнө нөгөө нэг ясандаа янгнаад өвдөд байдаг. Унтаач энтэрлэг зовиртой болчихдаг. Тэр эднэр нь бол ерөөс гайгүй болсон шүү дээ. Тэгэхээр л надад одоо үзүүлэлт үр дүн гарчгаа юм байна да гэж бодвол тэгэл ер нь л ууйтай ерөөсөө уурга ууйл гэж бодсон. Эдний насны хүмүүс ч одоо тэгэл нэмэлт бүтээгдэхүүн иймэрхүү юмар л одоо яана вахас хоолыг бол тэр болгон дандаа залуугийнх шиг идэж уудаг чадхаасаа байсан юм байлээ дээ. Нөгөө одоод маань нөгөө хоолоо шингэх чадвар муутцсан байх шүү. Одоо тийм л болд юм байна л да. Хүний одоо ямар нэгэн эргэтэн одоо өвдөхлөөр хүн зовж л таараа шүү. Тэгээ өөрөөсөө хөлөө чирээ нэгийг дэгэлтэх гэдэг юм шиг болоод байсан шүү дээ. Одоо бол одоо би ямар ч гэсэн гүүж үзээд тах шүү. Тэгсэн чи гайгүй л.